Энэ бичлэгэнд би шинээр гарсан Easter Seed Bag-наас ер нь бол нэг тодорхой хэмжээний хэдэн ширхэгийг задлсан байгаа. За, тэгээ ер нь бол юу унсан бол, хамгийн амар нь унсан болов, тэгээ бичлэг рүү орцгоё. За guys, тэгээ ер нь бол Easter Seed Bag-наас надад бол одоохондоо 16-хан ширхэг байна. Удахгүй нэг нэлээ олныг авчих байх. За, тэгээд за хэдүүлээ юу ч гэсэн задлаад эхэлчихье. Бум. Аа, нөө нэг uncommon унчлаа. Ер нь бол yeah, still суг. За, тэр divine-ийн л унгачмаар байна да. Аа, тэр сая байсан, тэр харсан уу, guys? За, дахиад. Бум, шууд skip лчи. Бум. Йоо, ямар ойрхон байва. Йоо, яг хажуугаар нь зурдаг шүү те, guys. Яа яа. За. Go, go. Оо, what the fuck, унчлаа. Йоо, унцсан. Йоо, унчлаа, guys. Ямар easy юм бэ? Үнэ хэдүүлээ нөө юм хум задлаад байдаг, ундаггүй ш. За, тэгээ эдэр бол хамаагүй шууд skip лчи. Бум. За, хоёр дахь унгаа нь байх уу, guys? Бум. Аа яа. За, дахиад, дахиад, дахиад. Бум. Аа, бас л ойрхон байл шүү. Бүр хоёр талд. Бум. Аа яа, за. Оо, бум. Най. За. За, энэ одоо нэг дүүгээрээ даруулчих. За, чи нэг юм яар та. За. Аа, хамаа юм чи. Йоо. Яа, ямар ойрхон байв. За, тэгэхээр за одоо чи ганц дараа шүү. За, ко chocolate coconut нэ. За, дахиад би. За, бум. Ер нь энэ чи хамгийн амар нах те, энэ юу чи. Энэ seed bag нь яг ч байхгүй байна. Мэдгүй. За, тэгэхээр за skip лчмээр л энэ, тэгтэл still яах вэ? За за, одоо энийг ганц skip лчий. Бум. Яг сүүлийнх дээр унал те, яг гоё кино байхгүй юу? За. Оо, за. За, яж байгаа, guys. За, чаана. Йоо, guys, sour lemon унчлаа ёо, анахгүй. За guys, тэгээ нэг бичлэг иймэрхүү байлаа. Тэгээд sour lemon үнэстэй амар амархан унчлаа. За, тэгээд bye, guys.